Автомашин болон автосэлбэг хэрэгсэл, техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчид ээ. Зар мэдээ сурталчилгаа сайны редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүргэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан реклам зар сурталчилгаанаас танилцуулах гэж байна. Одоо та бүхэнд Чингүн Travel компани аяллын талаар танилцуулъя. Чингүн Travel компани мартагдашгүй аяллыг бүтээцгээе ураан дор дараах аяллуудаар та бүхэнд бэлэг барьж байна. Манай аялалд хамрагдсан хэн боловч сэтгэл хангалуун байдаг. Яагаад гэвэл бид та бүхэндээ зориулан хамгийн хямд тохь тухтай аялал мөн хамгийн үзэсгэлэнтэй сайхан газруудыг үзүүлэхээр зорин ажилладаг билээ. Бид уран дулаан цаг ирж байгаатай холбогдуулан дараах аяллуудыг төлөвлөсөн. Үүнд Хайнан аялал, Бээжин, Шанхай аялал, Хөх хот ба Ордос, Итгэлт гамб Улаан үүд, Маньчжур аяллуудыг та бүхэнд санал болгож байна. Хаяг 6 дугаар хороо 25 дугаар эмийн сангийн баруун талд Көгшүү таавар 1301 тоо, дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 99 90 89 29 85 89 89 29. Одоо та бүхэндээ соёл урлагийн их сургуулийн Бадмаараг ахлах сургууль элсэлтээ авч эхэлсэн байгаа мэдээллийг танилцуулъя. Соёл урлагийн их сургуулийн Бадмаараг ахлах сургууль нь дараах чиглэлүүдээр элсэлтээ авч байна. Хөгжим, хөгжмийн онолын мэдлэг, хөгжимдөх ур чадвар, дуулах ур чадвар, сонсгол ой тогтоолт, бүжиг, бүжиглэх ур чадвар, сонсгол, ритм, хэмнэл, ой тогтоолт, уян хатан сунгалтууд, биеийн гал барь, ерөнхий хөгжил, сэтгүүлч хөтлөгч, хэл ярианы хөгжил, утга, уран зохиол, найруулга зүй, дүрслэх урлаг, хар зураг, уран зураг, зохиомж, жүжиглэх урлаг, хэл ярианы хөгжил, биеийн хөгжил, сэтгэхүйн хөгжил, хөгжмийн боловсрол, жүжиглэх ур чадвар чиглэлүүдээр элсэлтээ авч эхэллээ. Элсэгчид бүртгүүлэхдээ төрсний гэрчилгээний хуулбар 3-4-ийн хэмжээтэй цээж зураг 4%, шалгалтын хураамж 15 мянган төгрөг, сурагчийн тодорхойлолтыг бүрдүүлнэ. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 99 15 88 39 70 тэг 33 89. Одоо үзэгч та бүхэндээ Мишель Экспо зохион байгуулагдах үзэсгэлэнгийн талаар танилцуулъя. 2017 оны 4-р сарын 28-наас 30-ны өдрүүдэд орон сууц материалын үзэсгэлэн, 2017 оны 5 сарын 5-наас 7-ны өдрүүдэд барилгын материалын үзэсгэлэн зохион байгуулагдана. Холбоо барих утас 70 11 33 33 99 98 16. Баянзүрх дүүрэг, Сүхбаатар дүүрэг, Сонгон-Айрхан дүүрэг, Чингэлтэй дүүргүүдэд байрлалтай үл хөдлөх хөрөнгүүдийг банкны хөнгөлөлттэй зээлээр худалдана. Мөн үйлчилгээ, ажлын байр, зогсоол, гаражийг худалдана. Урьдчилгаа 15%, сарын хүү 1.3-аас 1.4 хувийн хүүтэй, хугацаа 10 жил. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 85 55 16 88 85 55 17 88. Одоо та бүхэндээ Дакон төвийн мэдээллийг танилцуулъя. Дакон төв нь халаалтын зуухны үзэсгэлэн худалдааг явуулж байна. Цахилгаан тогоо, нүүрсний зуух, ширмэн зуух, бойлер ус халаагч төрөл бүрийн насаасууд маш олон төрлийн сонголттойгоор тус үзэсгэлэнд маань худалдаалагдаж байгаа бөгөөд Вила насоосууд онцгой хямдралтайгаар худалдаалагдаж байна. Хаяг Баянгол дүүрэг 8 дугаар хороо Нарлаг 5 Дакон центр, холбоо барих утас 94 11 38 38. Одоо үзэгч та бүхэндээ барилгачин Минж компанийг танилцуулъя. Барилгачин Минж компани хаврын урамшуулал 15-аас 25 хувийн хямдралаа зарлалаа. Зуслангийн байр 1 м квадрат нь 280-аас 350 мянган төгрөг, өвлийн хаус 1 м квадрат нь 650-аас 850 мянган төгрөг. Канад технологийн гам ба модон арга бүтецтэй хаус захиалгаар чанарын өндөр түвшинд барьж гүйцэтгэнэ. Захиалагчдаас азтан шалгаруулна. Захиалга авах утас 99 тэг 6 44 98 91 62 тэг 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 3. Одоо үзэгч та бүхэндээ дэлхийн номер 1 герман чанар момент цавууг танилцуулъя. Ахуйн цавуу нь секундын дотор бүх төрлийн зүйлийг наана. Ахуйн цавуу мөн 30-аас 500 г 10-аас 15 минутанд наана. Чигжээс 150 г-аас 400 г бүх төрлийн материалыг чигжиж гадны нөлөөнөөс хамгаална. Шингэн хадаас, төмөр хадаас хэрэглэлгүйгээр өчүүхэн зүйлээс 1 м квадратаас 200 кг хүртэлх бүх төрлийн хавтан зэргийг наана. Обойн цавуу 100 г-аас 500 г, момент метилийн экон 3-аас 18 бодол обой наана. Момент хөөс монтажны 750 г. Дээрх материалуудыг хослуулан авсан тохиолдолд хямдралын хугацаа 4 сарын 15-наас 6 сарын 1-ний хүртэл үргэлжилнэ. 10-аас 15% хүртэл хямдралаа. Мөн барилгын дэлгүүр болон ахуйн дэлгүүр, супермаркет, жижиглэнгийн лангуунуудын эзэдтэй хамтарч ажиллана. Утас 90 20 99 89 91 62 тэг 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 3. Дэлхийн хөгжилтэй орнуудад сүүлийн үед ихээхэн дэлгэрээд байгаа цахилгаан эрчим хүчээр дэмжигдэх халаалтын шийдлүүдийг манай компани үйлдвэрлэгчээс албан ёсны эрхтэйгээр та бүхэнд хүргэж байна. Монгол улсад халаалтын олон төрлийн шийдлүүдийн тэр дундаа цахилгаан халаалтын хэмнэлттэй арга технологийг нэвтрүүлэн айл өрөх албан газруудад санал болгохын тулд манай компанийн судалгааны баг олон жил ажиллаж байгаа билээ. Бид шалны бүх төрлийн ялтсан халаалт, халаалтын кабель, энгийн карбонон болон өндөр карбонт халаалтын шийдлүүдийг Монголд анх нэвтрүүлж эхэлснээс хойш манай Солонгос дахь үйлдвэрлэгчид бүтээгдэхүүнээ тасралтгүй сайжруулсаар байна. Шинжлэх ухааны хамгийн сүүлийн үеийн дэвшилтэт технологи бүхий бүтээгдэхүүнийг хэрэглэгчдэдээ нийлүүлэх боломжтой боллоо. Та бүхэнд шалны карбон цахилгаан ялтсан хавтан халаалт мөн таасны инфра улаан туяаны халаагуурыг санал болгож байна. Үзэгч та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл 91 33 44 30 91 19 44 30 дугаарын утсанд хандана. iHouse компани 2017 оны ээлжийн захиалга авч эхэллээ. Канад хаус, блок хаус бүрэн цутгамал хийж гүйцэтгэнэ. 5 дугаар сарын 1-нийг хүртэл урамшуулалтай. Холбоо ярих утас 91 91 62 40 91 1 62 40 99 99 44 40. Одоо үзэгч та бүхэндээ Испани харш компани Мишель апартмент хотхоныг танилцуулъя. Мишель апартмент орон сууцны 1 м квадратын үнэ нь 1 сая 450 мянган төгрөг бөгөөд 8% зээлд хамрагдах боломжтой. Тус орон сууц нь бетонон каркасын хийцтэй 2 орц бүхий 6 давхар 96 айлын тохилог орон сууц юм. Хотын төв цэгээс 4.5 км-ийн зайтай төв зам дагуу байрлалтай автомашины дулаан гаражтай гадна талдаа зогсоолтой. Газар хөдлөлтийн 8 балл тэсвэртэй бүх айл нар үзэхээр байрлалтай. Сүүлийн үеийн технологи бүхий шал цонхтой байршил Баянзүрх дүүрэг 5 дугаар хороо мянган оюутны байрны хойд талд зам дагуу 82 дугаар байр. Холбоо ярих утас 99 90 65 59. Зуслангийн байшингийн цогц шийдлийг Boyd Construction компаниас та сонгоорой. Зураг төсөл, гүний хуудаг, дүнц, бетон, блокон хаус, халаалт, сантехник. Гадна тогтчид бохирын байгууламж агааржуулалт, гэрэлтүүлэг, хашаа, гадна хаалга бүгдийг бидэнд даатга. Холбоо ярих утас 99 11 58 08 95 48 58 08. Одоо та бүхэнд сүнсэн тэнгисийн шавраар хийсэн эмчилгээний гоо сайхны хар саванг танилцуулъя. Хар саван нь идээт үрэвсэл, хар цагаан батга, биеийн харласан хэсгүүдийг цайруулах, арьсны нүх сүвийг багасгах, бүх төрлийн арьсны эмгэгүүдийг 100% эмчилнэ. Эмчилгээний гоо сайхны хар саван нь 25 мянган төгрөг бөгөөд сонины нүүр хуудсыг авч ирсэн эхний 10 хүнд 20% хөнгөлөлттэй үйлчилнэ. Хүргэлт үнэгүй. Холбоо ярих утас 99 56 79 22 88 82 17 58. Үзэгч та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан реклам зар сурталчилгаанаас тайлбарлалаа. Үзэгч та бүхэн маань зар мэдээ сонины шинэ дугаарыг Улаанбаатар хотод байрлалтай сонин борлуулах 200 гаруй цэг мөн номын сүлжээх дэлгүүрийн салбар дэлгүүрүүдэд хандалтгийн худалдан авах боломжтойгоос гадна EPC зар мэдээ цэг линкэд хандаснаар онлайнаар зар мэдээ сонин худалдан авч өөрийн цаг заваа хэмнэх бүрэн боломжтой. Өнөөдрийн дугаар маань энд хүрээд өндөрлөж байна. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзталаа. Түр баяртай. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс.